Зя сайн байцгаана у. Ингээд өнөөдөр Пүнийн 2 дугаар дайны тавсаруул ерөнхийдөө ярилцахад бэлэн болоод байна. Тэгээд шууд Пүнийн 2 дугаар дайнд ингээд хэсгээр гүмс басан мэдхгүй байж магадгүй энэ нь ямар учиртай вэ гэвэл мана ерний өмнөх 2 дугаар зууны үеэс ихэд африкийн хойд дөргийн дагуу орших карфаген гэдэг улс хүч чадлын дэེད་цэгтэй күрээд ромийн бүгд найрамд тусдаа нийт 3 удаа томоохон хэмжээний дайн хийсэн байдаг. Энэ 3 гол дайны 2 дахь дайныг нь пууний 2 дугаар дайнг гэж ото түүхэнд тэмдэглэн үлдээсэн байдаг юм а. За тэгэхээр Пүний 2 дахь дайнд яагаад бусад дайнт туслах туслаануудаас илүү тим ач холбогдтой онцгой байсан бэ гэвэл энэ энэ удаа Ромчууд маш эмгэнэстэй ялагдсан байдаг. А өөрөөр хэлбэл бүр тодруусаад хэлэх юм бол Ромын бүх дайрамт ус оршин тогтнох бүхий л хугацаанд мэдэрсэн тэр хамгийн хөөрхөөстэй өрөвдөлтөй гуталмшигтай тим ялагдсан мэдрэмжийг яг энэ үед энэ дайнд яг мэдэрсэн байдаг. А гэхдээ нэг зүйлийг бас тодруулсаад хэлэхэд карфагенчуудад ялагдсан гэхээс илүүтэйгээр ромчууд карфагены залуухан жанжин ханибал баркод ялагдсан гэвэл илүү Тохиромжтой болно. Учир нь тухайн цаг үед Ханибал Баркогийн тэр айм бул жинхэнэ утгаараа арслангаар өдөрдуулсан арслан барсын айм гэдэг нэр томьёонд багтаах тим айм байсан юм аа. За ер нь бол Карфаген гэдэг энэ улс нь тухайн цаг үед Испан болон Сицилиг бог хүлтэн эзэлчихсэн а бүр цааш хаад бүхэл Европийг эзлэх тим санааг агуулж хэлсэн. Гэхдээ Европийг бүхэлд нь эзлэхин тул тейднэрт ганцхан саад тотгор байсан мэдээч Ромын бүд наирм тус бас сема за энэ талсаар баг зэрэг тодруулаад ярих юм бол кафегенэн ромийн өмнөд хэсэгт орших энэ сицилийн арсыг эзлэн авахын тулд мана ирний өмнөх 480 оноос ихэн нийт 8 удаа 6 ууд дамжин дайнт туслан хийсэн эсэст мана ирний өмнөх 276 онд бүрэн өөр юм болгож одоо эзлэн авч чадсан байдаг ингээд африкийн нэгэн улс а ссфийн арсыг эзэлж авсан мэдээч ромчуудын хувьд үхлийн цокот буюу байж болох одоо хамгийн муу мэдээ болж биднэрт тусч хурж хурсч ойлгогдсон нь бол мэдээж хэрэг юм а. За тэгэхээр Пүний 2 дугаар дайны үед бол ерөнхийдөө Ромын гадаад болон дотоодын нөхцөл байдал бас тийм ч тааламжтай бол байгаагүй. А хүмүүс ерөнхийдөө бол Ромын бүгд наримд хоц болон Ромын эзэнт гүрэн хоёрын хооронд ялхаг мэдхгүй гэсэн болоод баг зэрэг бодиттгийг би бас анзаарсан. Тэгэ энэ тал дээр товчхон тайлбар хийх юм бол бүр анхсан манай ерний өмнөх 753 онд Ромын хаан тус гэдэг тэгээр нэгэн жижигхан улс байгуулагдчих байсан. А улмаар мана ирний өмнөх 509 онд Ромын бүгд найрамдах улс болгон өөрчлөгдсөн. Тэгвэл зөвхөн нэр хэлбэр төдий өөрчлөлт биш, төрийн бүх эрх мэдлүүдийг сенатууд авснаара үндсэн ёсороо ясару, альби ёсороо бол бүгд найрамдах улсын хэлбэрт бол шивчсэн байдэм аа. Тэгэ бүр сүүлд буюу мана ирний өмнөх мана ирний өмнөх 29 онд Цезар Август сенатуудаас эрх мэдлийг аван зөвхөн өөртөө төгөлсөн эснэр Алби ясоор Ромын эцэг гүрэн болон нэрээ өөрчилсөн юм а. Тимэс Пүний хоёрдугаар дайны үед Ромчууд Алби ясоор бүгд 8-р холсын хэлбэртэ буюу Ромын бүгд 8-р холсын 90-ийг дай난 болсон гэж ойлгох хэрэгтэй. За ингээд карфагенчууд мана ерний өмнөх 218 онд Ром хотыг эзлж Ромын бүгд наймт улсыг газрын хөрснөөс арчин хаяхаар залуухан жанжин Ханибал Баркот Испан болон Африг гаралтаа 100 мянга орчим цэрэг өгөн одоо тэднийг Ромын зүг ирхэсэн байдаг хэдийгэр Ханибал Африкийн улсын жанжин байсан боловч Ром руу Хойд тал талсан буюу Альпын нурууг давж ирэн оخت төсөөлөгүүд чиглэлээ суут дайрфт хийсэн байдаг. А мөн энэ дайрфтанда энэ дайндаа зориулсод Африкас 70 цаан авчирсан боловч өнөөх цаанууд нь Альпын нурууг давх явууцсан. Уур амьсгалын таагүй одоо нөхцөлийн улмаас бүгддэрэн Альпын нуруунд бас ясан тавьсан байдаг юм а. За Ца, хэдийгээр заана автсан ч гэсэн 100 мянган цэрэгтэйгэн Альпи нурууг давж орж ирсэн Ханибал Барко замдаа таарсан бүхий саад тотгор бүхнийг давн ээж дараасан одоо ялгуулсан ястутан байгуулсаар Италийн хойд нутагт дах Ромын бүгд наймд холсын цэргийн хангэмжийн базаыг бол эцэст авсан байдгаа. Гэхдээ Ханибал Ромын цэргийн хүчиг бас дутуу тооцолж байсан харагддаг. Өөрөөр хэлбэл бид нар Ром чуудад өөрсдийнх нь аримтай энэ зэрэгцэн тотлдох цэргийн хүч бол үлдэх вэ гэж итгэж байсан. Энэ нь магдгүй а тагнуулын мэдээс бас муу байсантай холбоотой байж магдгүй. А тэгвэл нөгөө тав Ромын бүх дайрамт холсын сенатууд бол ерөнхийдөө Ханибасыг дайран ирэх нь бүр эртнээс мэдээд бэлтчихсэн байсан. А гагцху яг хаанаас дайран ирэх нь болох мтэгүүд мэдчих Альпи нуруунаас орж ирсэн нь бол бүр гентийн цогц болсон бас ойлгомжтой. За ингээд хойд хэлхийн хангамжийн бааз эсвэлгэсэн гэдэг мэдээг сонссно даруйдан Ромын сенатууд урьдаас бэлтчихсэн байсан 80 сая зэрэг буюу явган цэргээний бүхэл бүтэн 8 сигёныг Варон гэдэг дээртээ тим жанжин дөгөөд одоо Ромын хойд хэлс рүүэл ихэлсэн байт юм а. Ингээд Вароноор удирдуулсан Ромын 80 сая зэрэг а карфагени 100 мянган зэрэгтэй одоо кан гэдэг газар руу тулхурсан байдаг варон гэдэг жанжин бол өөрө баг зэрэгтэй адгуу цантай тийм мохоор хүн байсан гэж байгаа яг энэ зангын бол бас танипал ерөнхийдөө мэддэг байсан болохоор энэ тусанд маш том давуу тал болсон гэж үзтдик. Тэгээд ерөнхийдөө Ханибал яг ямар шийдвэр гаргасан бэ гэвэл яг энэ жанжиныхын энэ мөөхр зангийн ашиглаж дайсан зэргүүдийг урьханд оруулах тэм тактикийг бол хэрэгжүүлж болсон байд юм а. Энэ Канин талд болсон дайнд. Тэгээд тулаан их хэмжээс ерөнхийдөө бол Хоёр талын явган цэргүүд бол голтон тусцтаж, хоёр чигүүрээр нь бол хоёр талын морьтой цэргүүд бол хоорондоо тусцтаж хэрэгсэн. Энэ үеэр Ханибат жанжин ямар тактик ашигласан бэ гэвэл өөрсдийнх нь явган цэргээхэн гол хүчийг тулааны явцад баг багаар ингэж татж ухрах хэ тим тушаал өгсөн байдаг. Дайсан дайны явцад ингээ ухарж байгааг харсан Варон жанжин өөрсдөө яажс байгуучилж нэ гэж итгэгээд цэргүүдээ өргөлдсүүлсэн дайраат баг тим тушаал өгсөн. Тэгэхээр Роминий цэргүүд ингээд дайрсаар Ханибалын цэргүүд ухарсаар нэгт мэтгэд Вароны цэргүүд бол ерөнхийдөө ам хитрхи <гэдэр> гүн рүү орчихсан байсан гэж ойлгож оолно. Инээ хоёр чигүүрт нь бол ерөнхийдөө бол дайсны морьт цэргүүд уу дүүрэн хүрэцсэн байсаа, а урд нь бас дайсны явган цэргээ голцсон байсан гэж бас ойлгож болохоор байгаа. Зиа гэтэл яг энэ үеэр бол ханибал барко жанчэн бүрээ үлээсэн гэдэг, бүрээ үлээмэгц хоёр чигүүрт тусладж байсан карфагений морьт цэргүүд роми морин цэргэгийн туслахыг зогсоогоод год цөмрүүгэн дайрч хэлсэн байдаг хоёр талаас нь өөр өөр хэлбэр Ромын явган сэргийн гол хүч болох 8 фигион зэрэгүүд рүү бүх хүчээрээ дайрч хэлсэн гэсэн үг. За ингээд яг урд тавтан бол Кафэгений явган сэргийн гол хүч хоёр талаас Кафэгений морин зэргийн хоёр жигүрийн хүчнтэйгэж шахагдсан Ромчууд ерөнхийдөө бүслэгдэж гарах гарцгүй болж ирэх тасан. Яа ингээд яг энэ үеэр ерөнхийдөө бол Ромын морин зэргүүд бүх чадсаараа а карфагенийн морьц зэргүүдийг бас хядчих байсан боловч нөгөөд үзэн ромийн морьц зэргүүдтэй бол оч тулфтаагүй тэр чигээрээ зүтгэж дайрсаар байсан явган зэргүүд рүү учир нь энэ 8 сегьон зэрггийг устгах чадах юм бол ерөнхийдөө ромийн бүгд дарамт тулсад цаашид эсэргүүцэх хүч бол байхгүй үлдэхгүй болно гэж бодлохож бодохоор байсан. Тэгээд ингээд Босфөртөнд орсон рончуд варон жанжны цэргүүд газар дээр ер нь бас ялагдсан хүлээж 80 мянгаас 70 мянган цэрэг нь бас энэ танд амиа автсан гэдэг тийм баримт бас байдсан байна. Ер нь товчхондоо бол Пүнийн 2 дугаар дайнд гэдэг бол ерөөсөөс яг энийг фифэд байгаа юм. Зеа үүний дараа ерөнхийдөө юу болсон бэ гэвэл ингээд ялагд tax хүлээсэн ромийн цэргүүд амьд үлдсэн цөөхөн хэдэн морь цэргүүдээ дагуулсаар ингээд Ром хотод очилсан байдаг. Ялагдфийн мэдээг сонссон даруйда ромийн сенатод одоо бэхлэгт босгох гэтийн тушаал өгсөн Ром хотыг хамгаалхтыг байд тушилчулсан гэсгүүг. Тэгэхээр шавхаад шавхаад ерөнхийдөө бол ромийн хот тосгодоос 25 мянган цэрэг цуглуулж чадсан байдаг. Энэ та бол мэдээч ханибатын цэргүүдүүд бас оخت үүсчих гээ. Гэхдээ нэг том давуу тал бэсэн тухайн үеийн Ром хотын Цайз хэрмийн бихсэд тус дэлхийн хамгийн одоо найтртай бат бөх бихсэд тооцогддож байсан. Ийм ч утгаараа ялц байгуулсан Ханибал Чанчим бас шууд Ром хот руу дайрч бас зүргэхсэгэв, иймээс ямар арга хэрглэсэн бэ гэвэл ерөнхийдөө Ром хотыг бүх талаас нь бүс бүх талаас нь бүслэхд хэлсэн. Тэгэвэл холбоотнуудаас нь харилцан холбоог нь таслахын тулд Ромийн холбоотнууд руу исч хийсгэж өөрийнх нь тас тул орж туслахыг бол цоодсан байдаг. Өөрөөр хэлбэл ромчуудыг ямш холбоотног болгож хагаад ром хотын иргэд үлсөсгөлнөөр яаж төднэг буулгах арга хэмжээ төлөвлгөөтэй байсан гэж хэлж болноо. Тэр амьдралт бас ер нь маш их төсөөсөөгүй гинтийн зүйлс бол маш ихээр боддог а яг энэ үед нэг иргэнтийн зүйл болсон өнөөх итгэвчтэй байсан Одоо Ханибал Чанчин холбоот Ромийн холбоотнуудыг өөрсдийнхэн талд орон гэдэгт бат итгэвчтэй байсан ч Ромийн холбоотнууд Ханибалын талд орохгүй Ром минь бүгдээр нь тулсад үнэнч байх тийм сонголт хийсэн. Ингээд Ромчууд аюул уучилсныг ойлгосон холбоотнууд нь асар богино хугацаанд маш олон тооны цэргүүдийг суглалуулаад Ром хотын гадаа хурдсан гэвч Ханибалын цэргүүдийн эсрэг одоо цогт төгсөн байдаг. Бас нөгөө талаар яг энэ үеэр олон сарын турш ингэж бүслээт хийсэн Ханибалын цэргээний Хүнсний хангамж бол бас дуусах тийшээ орж байсан. Тэгээ өөрсдийн холбоотнууд өөрсдийнх нь талд ер нь тусалцдаг байгаад карсан Ромын цэргийн хүч цай цаасаа гарч тетэнтэ хамтран ханибалын цэрэгтэй тусалцдаг тө ястувт байгуулсан. Ингээд Ром хотын гадаа ирж ялагдтал хүлээсэн Ханибаал жанжин өөрийнхөн амьд үлдсэн цэргүүдийг дагуулсад ирсэн замаараа сурсан дууган аялаад Испани нутгийг бол зорин бол зүгтсэн байдаг юм а. Ингэж нэг юм Ромын бүх найрын тус өөрсдийнх нь үнэнч холбоотнуудын хаачаар өөрсгөө хил хязгаарыг хамгаалж бүхд найрындах засаглан аварч Африкын бод болохоос ингээд чөлөөлөгдсөн юм а. Тэгэад өвөний дараа ромчууд одоо улам бүр хүчрэхэж чиж хойд хилэн зэрлэг бүдүүсэг аван аймагуудын эзэн төрмгөөс тэднийг өөрсдийнх нь игнэт нэгтгэж тэр хэмжээгээр цэргийнхэн хүчиг улам бүр зусаатахсаар нэгэн цагт өөрсдөндрөө нэгэж дайрч өөрсдийнх нь нийслэл хотыг бол бүсэнд живсэн Кафэген гэдэг улс руу одоо сөрөг довтлохон сөрөг дайрлт хийж эхэлсэн. Иймхон олон удаа сөрөг дайрлт хийсэн эцэс манай ернийг өмнөх 148 онд тэр Авдарт Кафэгений эзэн тус гэдэг тэр улсыг бол мөхөөж Yurenkhitö noyrkhson <imitation> khoi daafrakht toktooson baidag te yak in karfegegnik mukhuisni undsen der yurenkhitö romiin khilkh hyzgaar bul khoi daafrakas ispan ingert kurtes bul toktson baidgaa gej bas khitj bolkhor baigaa. Za tkhere diftiin tüuhiig oorchilsen 107 tsuvrliin odo дөрөвдөг цоврлолс пүний 2 дугаар зайны татаар ул бэлтгэж оруулсан нь үн байлаа. Тэгээд яг энэ сдвийн хүрээ дараачийн цоврлыг бол ерөнхийдөө Uthi sensor galvanic эсрэг хийсэн айн дайны сдвийн хүрээнд бол оруулаа гэж дотроос би бодож байна. Аа мөн мэдээж тэлхийн түүхийг өөрчилсөн 100 ихэм цоврлол бол бас давхар давхар ингээд холистойд ороод явах гэдэг нь зүг бас оисгох хэрэгтэй. За за тэгэхээр энд хүрээд ерөнхийдөө дуусчихъя. Тэгээ миний сувгийг хэрэгтэй гэж үзс чивс та бүхэн subscribe дараарай. Баярлалаа. Баяр таа.